Дөргийн 7 хоног тоймчийн хөтөлбөр эхэж байна. За дэлхийн 2 дугаар дайнаас хойш хүн төрөлхтнийг айдаст автуулж, улс орны эдийн засгийг сөхрөөж мэдэх цар тахлыг хохирол огтаад даван туулах бодлогын тохируулгад анхаарсан 7 хоног өнгөрч байна. Монгол улс 4-р сарын 30-ыг хүртэл өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг сунгаж, сургууль цэцэрлэгийн хөл хориог 1 сар үргэлжлүүлэх шийдвэр гаргасан 7 хоног байна. Цар тахал дэгдсэн үеэс эхлэн Монголын төр иргэдээ голомтод бүс нутгаас 5 удаа татлаа. Монголын төр иргэнэ хүнд хэцүү цагт орхихгүй гэдгийг ерөнхий сайд хүрсэх өнгөрсөн 1 сард мэдэгдэж, эхний ээлжинд халдвар тархаж эхэлсэн. Ухаан хотоос Монгол улсын 30 иргэнийг авчирсан юм а. Өнгөрөх 7 хоногт бүгд найрамдах Солонгос улс, Япон холбооны бүгд найрамдах Герман улс, Турк улсаас тусгай үүргийн онгоцоор нийтдээ 1000 гаруй иргэнийг эх оронд нь авчирлаа. Хэдийгээр авчирсан иргэдээс вирусын халдвар илэрсэн ч эх орон нь иргэдээ тусан авсан 7 хоног өнгөрч байна. Өнөөдөр 3 дугаар сарын 22 өдөр шөнө тэнцдэг нарны баярч гэж нэрлэдэг Наврузын баяр тохиож байна. Хэдийгээр хөл хорой цэгтэй холбоотой өргөн дэлгэр баяр тэмдэглэхгүй ч гэсэн Казака артамдаа баярын дүргийа. Навруз Мэрами Кутти болсон. Наврузын баярын халуун мэндийг Казак түмэндээ дэвшүүлье. Өрөн хаврыг өлзөөтэй сайхнаар угтан золгохын ерөөл Наврузын баярыг уламжлал ёсоор тэмдэглэх гэж байгаа Казак түмэндээ хандан уриалахад ахан дүүс айл цагаалдаараа уулзан золгож ахмад наснда дээлдэн хүндлэх сайхан заншлаа энэ удаа хүлцэн хойшлуулж технологийн дэвшлийг ашиглан захим золголт зайнаас мэндчлэгээ дэвшүүлэх зэрэг эрсдлээс сэргийлсэн хэлбэрийг ашиглахыг түмэнтэй хүсье. Дэлхийд даяараа дарахж буй дэдэмт вирусны халдвараас настан буурлуудаа хамгаалах нь та бидний энэ тэргүүний үүрэг бөгөөд сахилга баттай дэг журамтай байдлаа баярын өдрүүч үргэлжлүүлэхийг мөн уриалж байна. Навруз нь эвтэй найртай аж төргийн бэлэгдэл настан буурлуудаа хүндлэх ёсыг үеэсүүд уламжлан өвлүүлдэг чирэгдэл багтаа хатуу дарсыг зээрэлсэн өвөрмөц баяр болохын хувьд ахмадуудаа муу бүхнээс нийтээрээ өмгөөлөн хамгаалах нь зүйд нийцэх юм а. Ээлт нар нь найшилж инх цаг ирж байна. Эрүүл саруул байхад бид бүгд олон Наврузын баярыг хамтдаа угтан золгож уулзсан баярлах билээ. Нийт Казак иргэдээ Наврузын баярын мэндийг дахин дэвшүүлж сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За дэлхийн улс орнууд хөлийн бомбтой хааж нислэгээ зогсоож ихтэй сургуулиудын үйл ажиллагаагаа зогсоосонтой холбоотойгоор гадаад дахь Монгол оюутнууд иргэд эх орондоо олноороо ирэх хүсэлтийг бол гаргасаар байгаа. За Оросын албаны улс гэхэд одоо ихтэй сургуулиуд нь оюутнуудаа бол дотор байрнаас гаргаж байгаатай холбоотойгоор Оросын албаны улстай хилэлдэг хөлийн бомбтууд тэр дундаа цагаан нуур, алтан булаг бомбтоор автомашинаар оюутнууд болон 3 дахь орноос дамжин ирж байна. Энэ нь хөлийн бомбтуудад тусгаарлах үйл ажиллагааг эрчимжүүлэх шаардлага байгааг бол харуулж байна. За хүн хүч дутах байдал бол хүргэж болзошгүй юм. За халдвар тээж орж ирэх магадлал өндөр эрсдэл үүсгэж байна гэдгийг бол албаны их сурвалж бол хэлж байгаа. За иймд өөрийн орны болон бусад одоо иргэдийг хүлээн авах хөлийн бомбтуудын тоог цөөлж зорчих урсгалыг зөвхөн алтан булаг бомбтаар хийх нь зүйтэй гэдэг дээр улсын онцгой комиссийн гишүүд бол санал нэгдэж байна. За энэ асуудлыг засгийн газрын хуралдаанд танилцуулж шийдвэрлэх болсон юм а. Өнөөдөр засгийн газрын хуралдаан боллоо. Хуралдаанаар өнгөрсөн баасан гарагт болсон улсын онцгой комиссийн хуралдаанаас гаргасан саналыг хэлэлцэж дэмжсэн байна. Манай улсад COVID-19 вирусны халдварын дарахалт нөхцөл байдлыг хэлэлцээд өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг 4-р сарын 30-ныг дуустал сунгасан. Энэ шийдвэрийг дагаад бүх шатны боловсролын байгууллагын хөл хорионы дэглэмийг 4-р сарын 30-ны өдөр хүртэл сунгаж байна. Мөн олон улсын хуваарьт нислэг төмөр замын олон улсын зорчигч тээврийн хөдөлгөөний түр зогсоосон хугацааг эх сарын 30 хүртэл сунгаж байна. Өөрөөр хэлбэл 4-р сарын 30 хүртэл манай улс аль ч хилээрээ гадны иргэдийг нэвтрүүлэхгүй. Тиймээс гадаадаас ажиллах хүчин авах хугацаач мөн хойшилж байгаа юм байна. Засгийн газар 2016-аас 2019 оны хооронд гаднаас авах ажиллах хүчний тоог 50% бууруулж мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс цэргийн армийн алба хаагчдыг бүтээн байгуулалтын ажилд оролцуулж ирсэн байна. Харин алтан булаг цагаан нуурын бомбтоор Монгол улсын иргэдээ хүлээн авахд тодорхой хугацаа тогтоож байна. Цагаан нуурын бомбтоор орж ирэх энэ хөдөлгөөнийг 3 дугаар сарын 23-ны өдрийн оройн 20 цаг хүртэл үргэлжлүүлээд энээс хойш одоо хаана гэдэг ийм шийдвэрийг гаргаж байна. Энээс хойш ямар нэгэн хүн энэ цагаан нуурын бомбтоор орж ирэхгүй. Энэ ороод ирсэн
хүмүүсийн маань байрлаж байгаа байр сав хүрэлцээгүй болж эхэлж байна. Тийм учраас энэ төрүүчийнхээ улсыг одоо ядахта чөлөөлөх, тэрний дараагаар хүлээж авах ийм одоо зайлшгүй шаардлага гарч байгаа юм. Тийм учраас Алтан булгийн бомтор ирэх 7 хоногийн Бямб гаригийн өглөөний 6 цаг хүртэл хүлээж авна. За тэрнээс хойш бол энэ зогсоохоор шийдвэрлэж байна. За үлдсэн улсуудыг бол нөгөө тусгай журмаар нэгтгэж жагаад вагоноор ч юм уу авдаг шүү дээ. Ийм зохион байгуулалт хийгэж шийдвэрлэлээ. Цаашдаа гадаадаас ирэх Монгол улсын иргэдийг улсын онцгой комиссийн шийдвэрээр буян тухай замын үд Алтан булг бомтоор зохион байгуулалтаар нэвтрүүлж 14 хоног тусгаарлах арга хэмжээг авна. За мөн одоо улс орондын ачаа тээвэр, улс орны эдийн засгийн аюулгүй байдлыг хангах үүднээс хянах шалгалтын одоо горимоор 20 термийн дэглэмийг сахиж улсын хилээр одоо шалган нэвтрүүлнэ. Ариутгал халдваргүйдлийн асуудал маш чухал байгаа. Тийм учраас Монгол Улсын засгийн газраас үндэсний хэмжээнд гадаад орчин, гудамж талбай, айл өрх, ажлын байранд ариутгал халдваргүйдлийн ажил хийхийг бол засгийн газраас гаргалаа. Өчигдөр эрүүл мэндийн яам, эмчилсэний дараах тусгаарлалт, за мөн халдвар гарсан орноос ирсний дараах тусгаарлах журмыг бол баталсан байгаа. За үүгээр бол 14 хоног за хяналтан дор гэртээ тусгаарлах ийм саналуудыг бол гаргаж байгаа. Ер нь гэртээ тусгаарлагдаж байгаа иргэдэг хянах. За энэ үйл ажиллагааг бол орон нутгийн засаг захиргаа тэр дундаа дүүрэг, за баг, сум, хорооны болон өрх сууц өмшигчдийн холбооны түвшинд зохион байгуулах ийм чиг үүргийг бол орон нутгийн удирдлагуудад бол өгсөн байгаа. Засгийн газар улсын онцгой комиссоос ахмад настан жирэмсэн, эмчилгээнд орсон гэд хүндэтгэн үзэх шалтгаантай иргэдэд авчрах шийдвэр гаргаж ажилласан. Цаашдаа ч мөн хөлийн чамдад орон байр мөнгөгүй болж хүндэтгэн нөхцөлд байгаа иргэдэд татан авахд анхаарч судалж байгаа юм байна. Өнгөрсөн онгод улсын онцгой комисс бол шийдвэр гаргасан. Өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг 4-р сарын 30 хүртэл бол сунгалаа. Бүх шатны боловсролын байгууллагуудын хөл хорионы дэглэм үнийг сараар сунгагдж байна. Ерөнхий боловсролын сургуулийн бага ангийг 20 оны 6 сарын 6-ны Бямб гариг хүртэл, дунд ахлах ангийг 20 оны 6 сарын 13-ны Бямб гаригийн хүртэл дуустал ингээд хичээллүүлэхээр ийм зохицуултуудыг хийж байна. За цэцэрлэгийн үйл ажиллагааг 20 оны 5 сарын 31-ний өдрөөр дуусгар болгохоор за ерөнхий боловсролын сургуулийн 20 оны 5-6 дугаар сарын 7 Бямб гарагт хичээллүүлэхээр за ихтэй сургуульд эсэгчдээс авах эсэлтийн ерөнхий шалгалтыг сонгуулийн дараа буюу 20 оны 7 дугаар сарын 2-ны өдөр эхлүүлж 7 дугаар сарын 5-ны өдөр дуусгахаар үүний дараа үргэлжилдэг ихтэй сургуулийн эсэлтийг 20 оны 7 сарын 7-8-ны өдрүүдэд зохион байгуулахаар за энэ жилийн ихтэй сургуулийн хичээл сургалтын үйл ажиллагааг 6 сарын 15 хүртэл үргэлжлүүлээд намар хичээлийн жилийг 8 сарын 15-ны даваа гарагаас эхлүүлэхээр ингэж зохион байгуулахаар ингэж хичээлийн жилийн бүтцэд төлөвлөгөөнд өөрчлөлтүүдийг оруулж зохицуултыг хийж байна. За эрүүл мэндийн яам өнөөдөр ээлжид мэдээлэл бол хийлээ. Үйл явдлыг одоо үргэлжлүүлэн та бүхэнд хүргье. Өнөөдрийн байдлаар 3115 хүн тусгаарлагдсан ажиглалтанд байна. Сөүл Улаанбаатарын онгоцоор ирсэн иргэдийн шинжилгээний хариу сөрөг гарчээ. Халдвар авсан иргэдийн 2 өвчтний биеийн байдал сайжирсан байна. 24 цагийн хугацаанд манай улсад с жигтэй тохиолдол бүртгэгдэж байна. Өчигдөр 90 хүн ажиглалтанд орсон байна. Халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан нэг хүний шинжилгээний хариу сөрөг гарсан. Баяуулгийн аймагт 365, Сэлэн аймагт 196 хүн тусгаарлалтанд байна. Хөлийн бомтуудтай аймагуудад ажиглалтанд авч тусгаарлах иргэд нэмэгдсэн байна. Уушигны хатгалгаагаар өвдсөн хүмүүсийн шинжилгээний хариуг гаргаж тантахад коронавирус илрээгүй гэдгийг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс мэдээллээ. 3 сарын 21-нд буюу өчигдөр Хөсөөдөд болон бусад аймагуудад улсын хэмжээнд с жигтэй тохиолдол илрээгүй. Зөвхөн одоо ирж байгаа онгоцыг хянахаас гадна мөн дотор байгаа одоо эмнэлгүүдэд давтан хянаж тандан судалж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За тэгээ өвчтнүүдийн биеийн байдал сайжирч байна. Одоогоор 1951 хүн тусгаарлалтанд байна. Баяуулгүйд Архуул аймагт тусгаарлах хүний тоо нэмэгдэж байгаамаа. Тусгаарлалтаас гарсан иргэдийг гэртээ 14 хоног тусгаарлахыг зөвлөлөө.
Хөлийн чандад байгаа иргэдтэй зориулж эрүүл мэндийн яамнаас автомат хариулагч ажилуулж элчин сайдын яамтай холбогдох зөвлөмж өгч байна. Эрүүл мэндийн салбар бэлэн байдлаа улам цааш нь өргөжүүлж хувийн хвшлийн байгууллагуудыг хэрхэн дайчилж болох вэ? Хэрвээ бүр ачаал маш их болоод эрүүл мэндийн салбарт ачаал үүсэх юм бол бид бол энэ нэг цэгийн пунктүүдийг хаагур нээж болох нь вэ гэдэг энэ бүх тооцооллуудыг хийсэн. Нийт 7 орнд өвчлөл нэмэгдсэн байна. Африкийн орнууд өвчлөл шилжсэнийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээллээ. Хүмүүс хоорондоо 2 метрээс доошгүй харилцахыг зөвлөж байна. Үйлдвэр худалдааны байгууллагууд тэмдэглэгээ байршуулж захин хэлбэрт нэвтрүүлэх ATM пост газруудыг дугаар үүсэхгүй тэнд байгаа довчлоруудыг 2 цаг тутамд цэвэрлэхийг эрүүл мэндийн яамнаас уриаллаа. Зарим эрдэмтэн судлаачдын хувь хүний судалгаан дээр бол 24 хоног 21 хоног гэх гэж бичсэн зөвлөд байгаа. За тийм ч учраас бид нар бас эрдэмтэн судлаачдын энэ зөвлөмж зүйлийг бол байнга уншиж судалж яадаг. Энэ утгаараа бид нар бас энэ халдвараас өвчлөөд эдгэрээд гарсан буюу гэрийн хяналтыг цаашаа үргэлжлүүлэн хийхэд бол 14 хоногийн хугацаагаар эрдэнэ тусгаарлаа гэсэн ийм зөвлөмжийг бол бас өгч байгаа. Нэгдүгээрт COVID-19 халдвар нь ив нэгдлийн шалгуур болж байгааг онцолж улс орнууд эдийн засгийн газар олон улсын хамтын ажиллагаа ив нэгдлийн зарчмыг баримтлахыг уриаллаа. Төрийн бодлогын төвд тэргүүлэх салбар байх ёстойг онцолж хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхийг уриалсан. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас COVID-19 халдварын тохиолдлын тодорхойлолтыг шинжилсэн байна. Европын орнуудад байдал хүнд хэвээр байна. Иргэдэд анхааруулахад дэгдэлт хэвээр байгаа учраас бага насны хүүхдийг олон нийтийн газраар дагуулж явахгүй байхыг сэрэмжлүүлж байна. Дэлхийн улс орнууд цар тахлыг эмчлэх, урьдчилан сэргийлэх вакцины туршилтыг бол хийж эхлээд байгаа. Анагаах ухааны салбарт итгэл найдвар өгөх ямар ололт байгааг анагаах ухааны доктор Наран Жаргалтай студид ярилцж байна. Арим дэргээ. Баярлалаа, танд ч гэсэн арим дэргээ. Тэгэхээр вакцины туршилтыг бол Америк бол хийгээд эхэлчихсэн байгаа. Өөр ямар улс орнууд вакцины туршилтыг хийж эхэлсэн байна ярьцлага хэлэх үү? Вакцины тухайд бол одоо ерөнхийдөө яг энэ өвчин гарч байгаа энэ их цар тахал болж байгаа үед бол туршилт хийгдэж байгаа вакцин бол Moderna гэдэг компани messenger RNA гэдэг зүйл дээр тулгуурласан энэ вакцин хийгдэж байна. Энэ бол ерөөсөө дэлхийд өмнө нь хизээж байгаагүйгээр маш их хурдан зохион бүтээгдэж ингэж гарч ирлээ. Энэ юу гэсэн үг гэхээр бид нар ерөнхийдөө бол вакцин гэдэг юмыг 1796 оноос хойш дэлхий дээр хэрэгжилж эхлэх болсон. Энэ хугацаанд бол вакцины ингээд олон төрлүүд байгаа юм л да. Тэр өвчин үүсгэгчийг итгэхгүй болгож байгаад хийдэг ч юм уу, аль эсвэл өвчин үүсгэгчийн тухайн хэсгийг хийдэг ч юм уу. Харин энэ вакцины тухайд яагаад ийм их хурдан хийгдэх боломжууд гарваа гэхлээр нэгдүгээрт нь болохоор энэ вирусын генетикийн дарааллыг их хурдан тогтоосон. Тэр нь бол 1 сарын 7 гэхэд ерөөхдөө тодорхой болсон байгаа. Энэ шинэ зүйлийн титэм вирусны тэр вирусны гадна тал дээр байж байгаа энэ сэртэн буюу тэр титэм хэсгийг нь тэр хэсгийг тодорхойлдог кодын хэсгийг нь аваад тэр хэсгээр нь вакцин хийх гэж үзэж байгаа гэсэн үг. Тэгээд энэ эхний шатны туршилт болохоор 45 хүнд хийгдэхээр яригдчихэж байгаа. 45 хүнийгээ бүгдийг нь хүлээлгүйгээр энэ аюулгүй байдал нь гайгүй сайн байх юм бол 2 дугаар шатны туршилтанд орно гэж ингэж яригдчихэж байгаа. Нэг дундаж хугацаа бол ямар ч байсан 1 жил 6 сараас 2 жилийн хугацааны дараагаар дэлхийд дээр вакцинтай болох болов гэж найдаж байна. Гэхдээ вакцин одоо энэ явж байгаа вакцин маань яг үнэхээр ажиллах юм уу, ажиллахгүй юм уу гэдгийг бол бид нэр тэр тийм сайн мэдгүй гэсэн үг. Одоогоор хамгийн их туршилт явагдаж байгаа ерөнхийдөө 3 төрлийн юм байна. За тэр нь бол нэгдүгээрт нь болохоор хлороквин гэж юм байгаа. Энэ бол дэлхийд дээр маш их олон жил хэрэглэгдсэн. Манай анхны сайн мэдгээр хумхаа өвчин буюу малария гэж өвчний эсрэг хэрэглэдэг. Энэ өмнө нь бол нэлээд олон төрлийн энэ вирусүүдэд үйлчлэгээтэй өмнө нь бас нэлээд сайн хэрэглэгдэжсэн юм учраас бусад гаж нөлөө аюулгүй байдал нь сайн гэж үзээд энийг бол нэлээд их хэрэгжилж байна. Нөгөө нэг төрлийн юм нь болохоор өмнө нь байсан вирусын эсрэг юм уу тухайлбал доохын эсрэг хэрэгжилжсэн. Доохын вирус маань өөрөө бас ижилхэн тэр RNA вирус байхгүй. Тийм болохоор ижилхэн энэ вирусын интерцэн протеаз инхибитор гэж ярьж байгаа remdesivir гэж юм байна. Энэ бол хуучин Эбола вирусын эсрэг зохион бүтээгдсэн боловч яг туршилтын үед нэлээд нөгөө вирус дээр өөрт нь ингээд туршаад үзэхэд нэлээ их үр дүнтэй байсан хэрнээ яг хүний халдвар авчихсан хүн дээр туршихад үр дүнгүй байсан юм баа. Тэр бол бас нэлээ их ямар ч байсан бүр 3 дугаар шатны туршилтанд орчлоо. Тэгэхээр ямар ч байсан нэг 5 сар гэхэд энэ нэмхэр зэрэг үр дүнтэй болох нь тодорхой болоо. Хэрвээ үр дүнтэй байвал батлагтаа дэмжлэгийн дөрвөн хүрээтэй хэрэглэгдэж эхлэдэг баг. Дараагийн нэг төрлийн юм болохоор Японы тойм
Кем гэдэг одоо компани гаргасан Pavir гэдэг юм байгаа. Энэ болохоор өмнө нь бол одоо томууд хэрэгжилж исэн бас аюулгүй байдлын баталгаанууд нэлээд сайн тогтоогдчихсан юм байгаа. Хятадуудын эхний хийсэн судалгаагаар бол 11 хоног одоо вирусын энэ өвчлөл үргэлжилж байгааг 4 хоног хүртэл бууруулж байна гэсэн маш их сайн мэдээ харагдаж байгаа. Тэр нөгөө вирусын эсрэг дархлааг илүү дэмжиж өгөх ийм хэрэгжилж байгаа. Тэгэхээр ямар ч байсан нэг 5 сарын дундуур гэхэд ямар ч үс ихний байдлаар нэг төрлийн чулсан, 2 төрлийн чулсан эмтэй болох байхаа гэж юм итгэл найдвар харагдаж байна. За баярлалаа. Тэгэхээр 7 хоног тамчийн хөтөлбөрт бас энэ хүндрэлтний цаг тахал гэж бас айж давтуулаад байгаа. Энэ коронавирусын дарангуулах ийм вакцины одоо хамгийн сүүлийн мэдээллийг өгсөн анагаахны доктор Наран Жаргал баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр 7 хоног тамчийн хөтөлбөр үргэлжилж байна. Сар тахлын өмнө хүн төрөлхтөн хүчин мөксөлгүй даваад гарчих ирмэлцлэл цаашдаа улс орноо хямраачихгүй байх эдийн засгийн зөв эрен бэлсэн бодлого чухал байна. Манай улсын хувьд ч сар тахлын халдварын тохиолдлыг нэмэхгүй байхын тулд хөл хорой цэрийн дэглэмэнд чангалж халдвар тархаахгүй байх бодлогод үр дүнгээ өгч байна. Улс орны эдийн засаг бизнесийн орчныг хямраачихгүй байх өнөөгийн нүүр тулсан сорилтуудыг даван гарах гарц уламжийг эрэлхийлж засгийн газар хэд хэдэн арга хэмжээг эхний ээлжинд авч эхэлсэн. Монгол Улсын засгийн газар засгийн газрын байр сууриас харахад эдийн засгийн зөөлөн бодлого барих нь бол тодорхой байна. Нүүрс тээвэрлэлтийг эрх даваа гарагт гашуун сухад ганц мод хөлийн бомтоор бол эхлүүлнэ. Бизнес эрхлэгчид нийгмийн даатгалын шинтгэлийн хуулийн хугацаанд төлөөгүй тохиолдолд тооцох алдан торгуулийг нэг удаа чөлөөлөх хуулийн төслийг эх 4-р сард улсын хурлаар хэлэлцүүлэн батлуулна. Хууль батлагдсанаар 6000 гаруй ажил олгогчийн 11.6 тэрбум төгрөгийн торгуул алдангаас чөлөөлөх урьдчилан тооцоо байна. Бизнес эрхлэгчдийн татварын ачааллыг бууруулах зорилгоор бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацаанд алдан торгуулийг нэг удаа бол чөлөөлнө. Хууль батлагдсанаар 13 орчим тэрбум төгрөгийн торгуул алдангаас чөлөөлөх урьдчилан тооцоо харагдаж байна. Бэлэн байдлын зэрэг шилжүүлсэн хугацаанд гэрээнд заасан түрээсийн төлбөрийн хэмжээг бол бууруулсан, төвлөрсөн зах худалдааны төв, үйлчилгээний газарт худалдаа үйлчилгээний чиглэлээр байр талбай түрээслүүлсэн татвар төлөгчийн түрээсийн орлогод ногдуулах татварыг нэг удаа чөлөөлнө. За энэ хууль батлагдсанаар 20 орчим тэрбум төгрөгийн татварыг чөлөөлөх урьдчилан тооцоо бол байгаа. За бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэнтэй холбогдуулан төсвийн хэмнэлтийн горимж шилжүүлж цалин тэтгэвэр, тэтгэмж, онцгой байдал, эрүүл мэнд, эмнэлгийн тусламж үйлчилгээнээс бусад төвчж болох зардлыг эрэмб тогтоон санхүүжүүлнэ. Яг энэ коронавирус үед дэлхийн улс орнууд дээр авч хэрэгжүүлж байгаа бодлого үндсэндээ 3 чиглэлээр явж байгаа. Эдийн засгийн. Нэгдүгээрт нь эрүүл мэндийн салбарын одоо санхүүж төрөнг оруулалтыг нэмэгдүүлэх. Хоёрдугаарт нь саяын нөгөө татварын бодлогоор жижиг аж ахуйн нэгжүүд бизнесээ дэмжих. Дөрөвдүгээрт нь банкны одоо мөнгөний бодлогоор аж ахуйн нэгж бизнесээ дэмжих гэсэн ийм бодлогод явж байгаа. Бид нар яг дэлхийн тэр бусад орнууд дээр авч хэрэгжүүлж байгаа энэ 3 бодлогын арга хэмжээ бүгдийг нь авч Монгол банк авсан, сангийн ам авсан. Эрүүл мэндийн салбарын санхүүжилтээр ямар бодлого авч хэрэгжүүлэх вэхээр улсын төсвөөс нийтдээ нэг 17 тэрбум төгрөгөөр бид нар эрүүл мэндийн салбарт хөрөнгө оруулалт бусад зарлуудын шийдсэн. Дээр нь Дэлхийн банкнаас 10.7 тэрбум төгрөгийн санхүүжилтээр тоног төхөөрөмж асуудал шийдэд явж байгаа. Азийн хөгжлийн банкнаас мөн ялгаагүй энэ хөрөнгө оруулалтыг шийдэд явж байгаа. За өнөөдөр Дэлхийн банктай харилцаа бид нар 26.3 сая долларын санхүүжилт авахаар энийгээ яриа явж байгаа. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн салбарын санхүүжилтүүдийг бид нар богино хугацаанд нэмэгдүүлэх ийм боломжийг гаргаад ирж байгаа. За аж ахуйн нэгжийн зээлийн дарамтыг бууруулах, төр зохицуултыг хийхээр бол шийдвэрлсэн, ингэснээр өндөржүүлсэн бэлэн байдлын үед орлого нь дасалдсан аж ахуйн нэгж иргэнний арилжааны банкд төлөөгүй зээлийн цалин тэтгэвэр ипотек, лизингийн зээлүүдийн ангиллыг бууруулахгүй хэвээр хадгалах юм. Иргэн аж ахуйн нэгж зээлийн үндсэн төлбөр болох хүү төлөх хугацааг 90 хүртэл хоногоор бол сунгана. Төлбөрийн хоцрогдол гаргасан иргэд аж ахуйн нэгжид хүү алданг торгуул оноохгүй. Зээлийн мэдээллийн санд бол оруулахгүй. За төр журам, хадгалам, зээлийн хоршоод болон банк бус санхүүгийн байгууллагуудаас үйлчлэн хэрэглээний зээл авсан одоо 1000 гаруй аж ахуйн нэгж бол нийтдээ 1.5 их найт төгрөгийн зээлтэй холбоотой асуудлыг бол хөндлөн гаргаж ирсэн. За нийт зээлдэгчдийн одоо 90 орчим хувийн ипотек, тэтгэвэр, цалин, автомашин барьцаасан зээлтэй байна. Ямар ч байсан 90 хоногийн хугацаанд үндсэн өөр зээлийн хүүг бол
төлөхгүй байхаар хойшлуулж байгаа. Энэ хугацаанд хүүний төлөлт бодогдохгүй болохоор угаасаа хүүн өөрөө нийтдээ ингээ хөнгөрөх юм боломжийг бол олгож байгаа. Санхүүгийн зохицуулах оронд бол би мэдгдснээр 29 банк ус санхүүгийн байгууллага шимтгэл хураамжаа тэгэлсэн байна. За дээрэс нь бас нэмэгдүүлсэн хүн алдан тооцооргүй болсон байна. Тодорхой хэсэг нь зарим нь бол хүн үндсэн төлбөр дээр хүртэл хөнгөлж чөлөөлт үзүүлж байгаа явж байгаа. Ийм мэдээлэлтэй байна. Аж ахуй нэгжүүдийг одоо өнөөгийн энэ хүндрэлийг нь бид нарт авахын тулд саяхан хэлсэн тэр татваруудыг алдан тооцохгүй ингээд боломж гаргаад өгч байгаа. Дээр нь Монгол банкны зүгээс бодлогын үгээр нэг пунктээр буулгаж өгсөн. За хоёрдугаарт нь заавал ойлгох нөхцөлийг бас буулгаад өгч байгаа. Хоёр пунктээр. Энд чи юу гэсэн үг вэ гэхээр гинтийн нөхцөлд бэлэн хадгалж ирсэн одоо нөөц ба штэ. Бэлэн мөнгө хадгалж ирсэн нөөцийг буулгаад өгчгөөр нэлээд хэмжээний мөнгөийг эргүүлээд эдийн засагт оруулах ийм боломж бол арилжааны банкуд дээр бүрдүүлээд өгсөн байгаа юм. Эдийн засгийн амаргүй нөхцөл байдал хэрхэн уян хатан тохируулах хэрэгтэй байгааг ярилцахаар студид эдийн засагч энэ хоёр эдийн засагч Долоо нарыг өрөөд байна. Орой өндөргөө. За орой минь хүргэе. Тэгэхээр өнөөдөр нөхцөл байдал бол дэлхийн улс орнуудад амаргүй байна. Тэгэхээр улс орнууд эхний тохируулгаа бол хийгээд эхэлчихсэн. Тэгэхээр манай улсын хувьд за аж ахуй нэгжүүдийнхээ бизнесийг одоо хомохгүй байх, ажлын байрыг хадгалах дээр ямар тохируулга эхний ээлжинд хэрэгтэй гэж бодож байна. Эндээс ярилцлага эхлэе. Энэ хоёр эдийн засгийн хувьд. За 3 сар гарсаар олон улсын байгууллагууд халдварын тархалтын эсрэг олон төрлийн багц зарах хэмжээ авч байна. 3 сарын 11-ний өдөр том долоогийн бүлгийн орнууд хамтарсан мэдээлэл гаргасан. 16-ны өдөр хамтарсан мэдээлэл гаргасан байна. Энэ мэдээлэл дотор ч гэсэн улс орнуудыг одоо эдийн засгийн дэмжих чиглэлээр төрөл бүрийн арга хэмжээ аваачаа гэж уриалсан байна. За хөрш одоо Оросын холбооны улс болон Америк нэгдсэн улсын засгийн газраас ч гэсэн багц зарах хэмжээ авч байна. Энэ багц зарах хэмжээний нэг бүрэлдэхүүн хэсэг нь бол жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэсэн арга хэмжээ байгаа. Тухайлбал Америк нэгдсэн улсын засгийн газрын парламентээр батлуулж байгаа арга хэмжээний дотор бол $1 багцсан. Тодорхой хэсэг нь бол жижиг дунд бизнест бага хүүтэй зээл олох юм арга хэмжээ байна. Мөн ажлын байрыг хамгаалах гэсэн бусад арга хэмжээнүүд энд багцсан. Дэлгүүр эдийн засгийн хувьд яг аж ахуй нэгжээ бид нар одоо бас эрсдлээс хамгаалахын тулд ямар алхам эхний ээлжин шаардлагатай юм шиг танд харагдаж байна. За юуны төрөнд энэ вирусын бэгдэлтийн хугацаа нь бол сая Англид гаргасан судалгаанаас харахад бол 5 сарын хугацаанд бол дэлхийд даяар бол явах юм шиг байна. Тэгэхээр энэ хугацаанд жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжихийн тулд тэгээд бас ажлын байрыг хадгалахын тулд ямар аж ахуй нэгжүүд хүндрэлд учирч байна. Тэгээд эдгээр аж ахуй нэгжүүдийн хэдэн хувь нь ямар төрлийн зээлтэй байна гэд хамгийн түрүүнд авч чадах арга хэмжээ бол эдгээр одоо зээлтэй аж ахуй нэгжүүдийн зээлийн дарамтыг нь бол бууруулах арга хэмжээ бол байгаа. Тэгэхээр түрүүн энэ хоёр эдийн засгийн хувьд бол G7-оос бол улс орнуудад бас зөвлөмж гаргасан гэж жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжих. Тухайлбал ямар зөвлөмж нь манай улсад нутагшихаар харагдаж байна. За яг энэ өндөр хөгжилтэй орнуудын тухайд бол хамгийн ихэнд хүндэрч байгаа салбар бол аялал жуулчлалын салбар байгаа. Тэгэхээр яг энэ аялал жуулчлалын тодорхой хүндэрч байгаа салбар чиглэсэн санхүүгийн дэмжлэг байна нэгдүгээрт. Хоёрдугаарх нь бол бусад салбар буюу одоо хамгийн ихэнд өртөж болох цөөн хүнтэй ийм жижиг үйлчлэгээний газруудыг худалдааны цэгүүдийг бол дэмжих арга хэмжээ. Энэ дээр бол төрөөсийн төлбөрийг хойшлуулах арга хэмжээ, татвар шимтгэлийн төлөлтийн хугацаа хойшлуулж байгаа арга хэмжээ. Эцэст нь бол дутагдж байгаа зээлийн хөөсрийн бага хүүтэй хөнгөлтэй зээлээр дэмжих юм багц арга хэмжээг авч байна. Тэгэхээр дэлгүүр эдийн засгийн манай одоо бизнес эхний хувьд бол ер нь үйлчилгээний салбарын бизнесийн өнөөдөр хомигдол нэлээх байгаа. Тэгэхээр энэ салбар дээр ямар реформ ер нь өнөөдөр харагдаж байна. За яг ажлын байраа хамгаалъя гэвэл нийт монголчуудын хэдэн хувь нь ямар салбарт ажиллаж байгаа вэ гэдгийг нэн төрөнд бол харах ёстой. Тэгэхээр ингээ харахаар бол яг хүндэрж байгаа салбарууд гэвэл Монголын хувьд бол жижиглэн худалдаа байна, боловсрал байна. Дээрээс нь нэмээд тээврийн энэ салбарын аж ахуй нэгжүүд байгаа. Тээврийн салбарт бол нийт 60 мянган хүн ажилладаг юм байна. Боловсролын салбарт 95 мянган хүн ажиллаж байгаа юм байна. Худалдааны салбарт 153 мянган хүн ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр эдгээр жишээлбэл боловсролын салбарт гэхэд дийлэнх нь цэцэрлэг сургуулийн багш нар байгаа. Харин хэдэн хувь нь хувийн хөвшил байгаад энэ хувийн хөвшлийн боловсролын салбарт байгаа байгууллагуудын хэдэн хувь нь хүндэрж байгаагаас хамаарат ийшээ чиглэх бодлого нь бол хэрэгжих хэрэгтэй болов уу гэж би бодож байна. Тэгэхээр ямар бодлого юм бэ гэж та түрүү асууж ирсэн.
хамгийн түрүүнд бол энэ байгууллагуудын зээлийн хүндрэлийг бол багасгана. Яагаад тэгж хэлж яах вэ гэхээр нийт зээлийн Монголд байгаа зээлийн үлдэгдлийг ингээд харахад 50% нь буюу яг тал нь аж ахуй нэгжүүдэд байна. Тэгээд энэ аж ахуй нэгжүүдийн зээлийг нийт 100% гэж авч үзэх юм бол худалдааны салбарт бол энэ нийт аж ахуй нэгжүүдийн зээлийн 25% нь буюу нэгсэндөө 153 мянган хүн ажилладаг энэ салбарт бол нийт зээлийн 25% нь бол байдаг юм байна. Тэгэхээр энэ дотроос яг хүндэрж байгаа байгууллагуудаа онцолж тэр байгууллагууд руу хүрсэн ийм бодлого хэрэгжүүлэх нь бол нэгсэндээ хамгийн зөв алхам бахаа гэж бодож байна. Тэгэхээр энэ одоо 153 мянган хүн ажиллаж байгаа энэ салбар руу онцолж арга хэмжээ чиглүүлгээ дөлгөөн эдийн засгч хэллээ. Тэгэхээр энх хоёр эдийн засгчийн хувьд бол тухайлбал ямар арга хэмжээг одоо онцолж хэрэгжүүлэх боломж харагдаж байна. За барууны олон өндөр хөгжилтөөнүүдэд арга хэмжээ авч байгаа арга хэмжээний дотор нэг хоёр сайн жишээ байна. Бидэнд авч болохоор нэгдүгээрт Америкийн нэгдсэн улсын Сенатаас баталсан тусгаарлан баталсан хууль байна. Энэ хуулиар жижиг дунд бизнес эрхлэгчийн одоо Америкийн жишгээр бол жижиг дунд бизнес эрхлэх гэсэн статуст багтаж байгаа үйлдвэрүүдийн ажиллагч хэрвээ одоо өвчлөлийн улмаас юм уу эсвэл сургуулийн хойшлсон хүүхдээ гэртээ харах шаардлага улмаас юм уу чөлөө авал энэ хугацаанд 3 сар хүртэлх хугацаанд цалингийн улсаас нөхөж өгөх тухайн компанид ийм хөнгөлөлт үзүүлсэн хуулийг баталж байна. Ингэхээр тухайн аж ахуйн нэгж ажилтнаа хадах шаардлага байхгүй. Цалингийн зардлаа хэмнээд тэгээд тухайн ажилтан нь ажлын байраа хэвээр хадгалаад үлдэх ийм нэгдүгээр том боломж байна. Хоёрдугаарт одоогийн манай улсад мөрдөж байгаа хуулиар бол ажилгүйдлийн даатгалын шимтгэлийг бол зөвхөн ажлаас халагдсан нөхцөлд тэр тушаалыг үндэслэн олгож байгаа. Гэтэл эдгээр өндөр хөгжилтэй орнуудад бол энэ ажлаас халагдсны шимтгэлийг олгох боломж нь бол нэлээд өргөн хүрээд. Тухайлбал ажлаас халагдаагүй тодорхой байгалийн давгчгүй хүчин зүйл болон ийм нөхцөл байдалд үйл ажиллагааны зогссон нөхцөлд энэ ажилтан бол ажилгүйдлийн даатгалаас шимтгэлээс бас нөхөө алгуур авах ийм бололцоотой. Тэгэхээр ер нь бол одоо бас энэ хөл хорой цэртэй холбоотой бас бизнес хөнгөж байгаа аж ахуй нэгжүүдийн хувьд бол ямар ч үсэн ажлын байраа хомихгүй байх, ажил олох ёстой, цалинтай эдийн засгийн одоо бас доод түвшин рүү оруулахгүй байх ийм тохируулгуудыг хийхэд бол төрийн дэмжлэг хэрэгтэй л гэж та бүхэн бол хэлээд байна тийм үү? Энд дээр санал нэгдэх үү? Санал нэгдэж байна. Тухайлбал ямар дэмжлэг байх ёстой бол таны харцаар? За энэ вирустай холбоотой авж байгаа арга хэмжээ нь хамгийн түрүүнд бол нийлүүлэлт талдаа буюу байгууллагуудад хамгийн түрүүнд тусч байгаа. Мэдээж байгууллагуудаар дамжаад, цалингаар дамжаад энэ эрэлт талдаа буюу одоо иргэдийн талд хүн тусах нь бол ойлгомжтой. Гэхдээ хамгийн түрүүнд авах хэмжээ нь бол энэ аж ахуй нэгжүүд рүү чиглэсэн арга хэмжээг авах ёстой. Яагаад тэгэхээр эднэр хамгийн түрүүнд бол одоо нэгсэндээ өртөж байгаа гэсэн. Тэгээд хэдийгээр ингээд аж ахуй нэгжүүдтэй бүгдэнд нь хөнгөлөлттэй зээл ч юм уу ямар нэг тусалцаа үзүүлэхээр манай улсын нөөц бол хязгаарлагдмал. Энэ 2020 онд ойролцоогоор өнгөрсөн жилийн энэ үетэй харьцуулахад төсвийн орлого бол 173 тэрбум төгрөгөөр бол дутуу явж байгаа. Тэгээд зарлагын хувьд бол одоогийн байдлаар бол нэг 260 гаруй тэрбумаар бол илүү давцсан явж байгаа. Тэгэхээр ийм хүнд үед бол яг зорилттой арга хэмжээ авахгүй бол манай засгийн газрын нөөц бол хангалттай хэмжээнд бол хүрэлцэхгүй. Тэгэхээр энэ зорилттой гэдэг нь нэгсэндээ яг хамгийн түрүүнд хүндэрж байгаа энэ байгууллагууд дээр арга хэмжээгээ хурдан аваач. Тэр нь зээлийн дарамтын хөнгөлт юм уу, аль эсвэл ямар нэг байдлаар төрөх хугацааны татварыг нь хойшлуулах юм уу, яг энэ байгууллагууд гээд тоонуудыг гаргаж ирээд ардталт нь тэр байгууллагуудад ажилдаг нийт хүмүүсийн тоог бас гаргаж ирээд тэгээд ингээд төсөвтэй шаардлагатай хэмжээний нөөцийг дахин батлуулаад ингээ урагшаа явахгүй бол манайх одоо хөл хорой гэж одоо нэгсэндээ сургууль цэцэрлэгээ амраагаад тодорхой байгууллагуудыг хаагаад ингээд бараг 2 сар өнгөрчөөд байхад төдийлөн арга хэмжээ бол аваагүй байна гэж үзэж байна. Их хоёр эдийн засгчид. Өнгөрсөн 8 онд болж байгаа эдийн засгийн хямрал болон 14-15 онод болж байгаа үйл явцаас харахад ч гэсэн бид бол ажлын байр цомгохдох, бизнес аж ахуй нэгжүүд хаалгаа барих нь бол эдийн засгт маш их удаан хугацааны хорон нөлөө үзүүлдэг гэдгийг бид мэдж байгаа. Тэгэхээр одоогийн үйл ажиллагаан дээр эртхэн дэмжлэг үзүүлэхгүй бол аж ахуй нэгжүүд хаалгаа барих, ажилгүйдлийн тоо нэмэгдсэний дараа бол энийг эргээд сэргээхэд бол маш их хугацаа орно, маш их өртөг зардалтай болно. Тиймээс ийм харьцуулсан тооцоо хийгээд үзэх юм бол одоогоор аж ахуй нэгжүүдэд үзүүлэх зээлийн болон ажлын байрыг хадгалах дэмжлэг нь харьцангуй бага орчтойгоор бага зардалтайгаар энийг хамгаалах боломж байгаа. Ийм ч учраас G7-гийн орнууд бол болцоотой бүхэл арга хэрэгслээр дэмжлэг үзүүлээч гэж уриалж байгаа.
За баярлалаа. Тэгэхээр яг үнэхээр одоо эдийн засгийн энэ амаргүй цаг үед хэрхэн яаж одоо аж ахуйн нэгжүүдийн одоо дэмжих үү, ажлын байрыг хэрхэн хадгалж үлдэх үү гэдэг сэдвээр эдийн засагчийн эдийн засагч Долооноор студид шууд ярилцлаганд оролцлоо. Та бүхэнд баярлалаа. За өнөөгийн эдийн засгийн хүндрэлээс бага хохирол амсах нэг гарц бол ажлын байрыг хумихгүй байх. Гэхдээ энэ гарц шийдлийг хэрэгжүүлэх боломж нөхцөл ямар байгааг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга амар түвшинтэй ярилцсанаа. Харин түргээ. Тэгэхээр ажлын байрыг хумихгүй байх боломж нөхцөл өнөөдөр харагдаж байна таны хувьд? Америк бол одоо иргэдээ $1000 шууд одоо тэтгэлэг үзүүлэх гэдэг ч юм уу. Ямар нэгэн байдлаар ажлын байртай холбоотой хөвчний чинь даатгалын системээр бас дагаа явчихж байгаа юм л да. Манайх бол тэгж чадахгүй. Одоо хувийн хвшилт ажиллаж байгаа жишээ нь сая хүн байна. Эндээс сая 250 мянган ажилгүй боллоо гэхэд энэ хүмүүсийг байнгын орлоготой байлгах бол ямар ч боломж байхгүй төрд. Тийм болохоор ажлын байрыг нь хадгалж байгаа тэр хувийн хвшилт компаниуд руу нэг хөнгөлөлтөд зээл өгөөч. Тэгээ эдийн засгийн 20 саадыг тодорхой хэмжээнд жоохон чөлөөлчих хэрэгтэй байна. Тэгэхээр худалдаа аж үйлдвэрийн танхим хандаж бизнесийн маш олон санал ирүүлсэн судалгаа хийгдсэн. Тэгэхээр өнөөдөр төрийн зүгээс их тохируулгыг та юу гэж харж байна? За танхим бол нэг одоогоос 2-7 хоногийн өмнө 1100 гаруй компаниудын судалгаа хийсэн байгаа. Ерөнхийдөө эдийн засгийн үүсгэж байгаа эрсдэлтэй холбоотой. Судалгааныхаа үр дүнг бид их хурлын дарга Монгол банкны ерөнхийлөгч болоод элсэн их хурлын байнгын орооны дарга нарт танилцуулга хийсэн. За тухайн үед бол нийтдээ судалгаанд хамрагдсан компаниудын 57% нь бол нэлээд хүнд одоо цохилт өглөө гэдэг байдлаар. За 30 орчим хувьд нь бол ер нь дунд зэрэг. За үлдэж байгаа нэг 10 орчим хувьд нь одоохондоо хэлэхэд эрт байна. Яг гэвэл бас одоо бол барилгын салбар үйл ажиллагаа эхлэегүй байна. Хөдөө аж ахуйн салбар эхлэегүй байна. Уул уурхайн одоо улирлын шин чанартай салбарууд эхлэегүй шүү дээ тийм ээ. Эдгээр яг үйл ажиллагаанд одоо ингэ 4 сарын ихээр орж эхэлнэ. Энэ үед л бодиттой нөхцөл байдал хямрал үүснэ. За бид ингэж судалгаан дээр суурлаад гадаад улс орнуудын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд суурлаад Монголын эдийн засгийн бас бидний чинь нөөц бололцоо байгаа шүү дээ тийм ээ. Үүндээ тулгуурлаад нийтдээ нэг 5 багц 21 саналыг их хурал болоод засгийн газар одоо ерөнхийлөгчд хүргүүлсэн байгаа. Өнөөдөр бизнесийн салбарыг бас хумихгүй байх боломж гарцсан бол таны бодлоор одоо эренбэлэхэд ямар алхмууд ихний ээлжинд авах ёстой гэж таарж байна? Та бүхэн мэдээ хувийн хвшил бол иймэрхүү үед бол хувьсгах зардлаа бол өөрөөсөө бүрэн таньчиж байгаа. За тэгэхээр тогтмол зарлууд нь үлдэнэ. Цалин, дулаан, цахилгаан, татварууд тийм ээ. Энэ тогтмол зарлыг нь хөнгөлөх чиглэлд бас засгийн газар ер нь шийдвэртэй арга хэмжээ авах нь зүйтэй. Улс орны татварыг, төсвийн орлогыг бүрдүүлдэг, гол ажлын байрыг бий болгодог, орлогыг бүрдүүлдэг энэ бичил, жижиг, дунд хэсгээ бодлогоор төр өөрөө дэмжих нь төрийн үүрэг. Тийм ээ олон жил энэ хүмүүсийн л одоо төлж байгаа татвараар бий болгож байгаа худалдаа эргэлтээр улс орны хөгжил тодорхойлогдож байгаа шүү дээ. Тэгэхээр яг ийм тулсан, хямарсан, хамгийн хүнд одоо ийм онцгой дэглэм тогтсон үед бол төр өөрөө буцааж одоо энэ хүмүүсээ хамгаалах тийм ээ дэмжих хамтрах нь бол үүргэн гэж бид үзэж байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт засгийн газрын ээлжид ус суралдаан болсон. За үндэсний үйлдвэрлэлийг дэмжих санхүүгийн их үүсвэрийг зарласан. За энэ бол нөхөгддөг, алтгагддаг ноолуурын салбарт гадна дотны ноолуурын чэнжүүд үн тогтоодог. Энэ салбар бол эрсдэл өндөр. Хөөсрөлт үнийн шоконд бол үндэсний үйлдвэрүүд орчихдог байсан. Тиймээс улс орны хөгжилд ноолуурын салбарын жин дарах хувь байгаа энэ үед төрийн тохируулга хийсэн шийдэл гэж болоод эдийн засгчид харж байгаа юм аа. За хөгжлийн банкнаас бол үндэсний үйлдвэрүүдэд 300 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээл олгоно. За мөн одоо ноолуурын одоо аюулгүй улсын нөөц бий болгоход одоо нэмэгдэл 200 тэрбум төгрөгийн их үүсвэрийг одоо шийдвэрлэх ийм одоо шийдвэр өнөөдөр гарч байна. Ингэснээр бид нэр энэ жил одоо бий болж байгаа ноолуурынхаа 50%-ийг нь дотооддоо бүрэн одоо бэлтгэж аваад эцсийн бүтээгдэхүүн болгох энд чиглэл арга хэмжээ хэрэгжүүлнэ гэж. Ноолуур бэлтгэн нийлүүлэгч үндэсний үйлдвэрүүдэд за нэг 3-5% хүүтэй зээлийг олгоно гэсэн ийм тооцоо хийж байна.
эхний одоо гарааны хөдөлгөөн авалтын үнийг бид 100 мянган төгрөгөөр тогтооно. Цаашдаа боловсруулалтын төвшин эцсийн бүтээгдэхүүн болсон үр ашигаас эргээд малчиттайгаа хуваалцах хоёр дахь одоо шатны одоо энэ хамтын ажиллагааны их үндсийг бас энд тавина гэж бодож байгаа. За өнгөрөх 7 хоног засгийн газартай холбоотой бас нэгэн анхаарал татсан мэдээлэл шатхууны үнийн үн зохицуулалт байлаа. Өнгөрөх 7 хоногоос 50 төгрөгөөр буурч эхэлсэн шатхууны үн цаашид буурах хандлагатай байна. Дөрвөн сард орж ирэх хил үн маань одоогоос 3 сард орж ирсэн хил үнээс нэг ойролцоогоор 100 орчим ам доллараар тоон тутамдаа бууж орж ирэх болов гэсэн бол ийм бол судалгаатай байна. Хэрэг 100 орчим доллараар бууж орж ирэх юм бол 4 сарын бүтээгдэхүүн маань А92 автомобиль литр дээр 200 төгрөг шууд буугдана. За энэ нас дагаад бас бусад бүтээгдэхүүн дээр бол мөн бас буугдана. А80, А90, 95, 98 дизель түвшин жижиглэнгийн үнүүдээр бол буугдана. За манай улсын хувьд 100% шатхуун шатах туслах материалыг гаднаас импортлдог. За үн буурч байгаа энэ үед нөөцөлж авах нь бол хамгийн чухал. Тиймээс засгийн газар нөөцийн асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдэг нь шатхууны үн тойрсон асуудлын нэг сэдэв байна. Замын үүдийн одоо бомбтор одоо баригдаж байгаа Lexol компани 30 мянган тонны одоо шатхуун агуулгыг бол яаралтай одоо бид нар ашиглалтанд оруулах ийм одоо чиглэлтэй бол ажиллаж байгаа. За Аршаантын өртөөний 100 мянган тонн. За бусад компаниудаар байгаа. Жишээ нь одоо нэг компанийн хаа нөгөө бидний ойлцоо байдаг, жаргалмтай байдаг. Энэ одоо агуулгах савуудаа ер нь шатхууны үн дэлхийн одоо зах зээлийн үн ханшууд доод түвшинд төрсэн байгаа үед нь ер нь агуулгах сав одоо бүрэн ашиглаад төрийн оролцоотой болон за хувийн хвшлүүд компаниуд аж ахуйн нэгжүүдтэйгээ нийлээд ер нь бодлогоо бас нийлүүлээд шатхууны үнийг доод түвшинд нь багт нь боломжоор одоо хамгийн дээд түвшиндээ бид нар нөөцлөх хэмжээ нөөцөж авъя гэдэг ийм одоо чиглэлээр бол ажиллаж байгаа. Тэгэхээр өнгөрөх 7 хоногт дотоод улс оронд анхаарал татсан мэдээллийг та бүхэн томилон хүргэлээ. Тэгэхээр олон улсад анхаарал татсан тайм мэдээлэл бол эхэлж байна. Тэгэхээр мэдээж өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа коронавирусын халдвар улс орнуудад одоо өнгөрсөн шөнө ямар тархалттай байв, өнөөдрийн байдлаар одоо хичнээн улс орнод тархаад байна. Энэ талаар мэдээлэлээр гадаад мэдээний болон эхлэе. За өнгөрч байгаа 7 хоногт дэлхийн нийтийн анхаарлын төвд COVID-19 байсан. За COVID-19-ийн хувьд бол Аз тивд буурах хандлагатай, харин Европын улс орнуудад өнгөрч байгаа 7 хоногт бол нэлээд нэмэгдэх юм төлөв ажиглагдаж байна. За өнгөрч байгаа 7 хоногт коронавирустай холбоотой сайн мэдэн гэвэл хятад улсад вирусны голомтод бүс болох одоо хүбэ мужи түүний нийслэл Ухаан хотод вирусны шин тохиолдол 4 хоног дараалан бүртгэгдсэнгүй. Өөрөөр хэлэх юм бол хятад улс вирусны тархалтыг хяналтандаа авч байгаа юм төлөв ажиглагдаж байна. Харин Европ тивийн улс орнууд ялангуяа Итали улсад COVID-19-ийн тархалт эрчимтэй нэмэгдэж тус улсад сүүлийн 24 цагийн байдлаар 793 хүн вирусын халдвараар нас орлоо. Статистик мэдээллээр COVID-19-ийн халдвараар нас барсан хүний тоогоор Итали улс тэргүүлж байна. За цар тахлын дэгдэлт Европ тивийн улс орнуудад нэмэгдснээс хойш Дани, Польш зэрэг улс орнууд хилээ хааж, Герман улс хилээ хэсэгчилж хаасан. За Франц, Испани, Ирланд зэрэг улс орнуудын хувьд бол олон нийтийн үзүр үйлчилгээг зогсоож, хүн олноор цугладаг газруудыг хааж, иргэдээ гэртээ байхыг зөвлөж, за сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг түр хугацаанд зогсоолоо. Зарим улс орнууд гадны улсын иргэдийг хил дээр карантин харах хэмжээг бас авч хэрэгжүүлж байна. За Азад өмнөд Солонгос улсад халдварын тархалт нэг хэсэг суларсан ч өнгөрч байгаа 7 хоногт бас эргээд нэмэгдэж өдөрт 100 гаруй тохиолдлоор одоо нэмэгдсэн. Иймд тус улсын засаг захиргаа хөл хорионы дэглэмээ чангатгсан. Одоогийн байдлаар Америк нэгдсэн улс вакцин боловсруулж хүн дээр буюу одоо клиник туршилтыг хийх үйл явцыг энэ 7 хоногт эхлүүлсэн. За мөн 7 хоногийн сүүлээр Оросын холбооны улс бас вакцины дархлаа тогтоох чадварыг тодорхойлохоор лабораторийн одоо амьтад дээр турших юм туршилтыг эхлүүлсэн байна. Мөн олон улсын эрдэмтэд хүн дээр хийгдэж байгаа эхний туршилт амжилттай болох юм бол 1 жилээс 1 жил 6 сарын дараагаар COVID-19-ийн эсрэг одоо вакцин гарна гэсэн тооцоог гаргаж байна. За өнгөрсөн оны сүүлээр коронавирус анх бүртгэгдсэн Хятадын Ухаан хотод сүүлийн 4 хоног дараалан COVID-19-ийн халдвар авсан шин тохиолдол бүртгэгдээгүй. За Хятад улс даяар сүүлийн 24 цагийн байдлаар COVID-19-ийн 46 шин тохиолдол бүртгэгдсэний 45 нь гадны улсаас ирсэн хүнээс илэрсэн тохиолдол байна.
За Хятадын засгийн газар вирус анх тархсан Хүбэ мужи болоод түүний нийслэл Ухаан хотод эмчилгээний эрхчээ сулруулахгүй олон нийтийг вирусны халдвараас сэргийлэх арга хэмжээг үргэлжлүүлэн авч хэрэгжүүлнэ гэдгээ илэрхийлж байна. Цар тахлаас урьдчилан сэргийлэх, хяналтандаа оруулах хүчин чармайлтууд бодит үр дүнгээ өгч, үйлдвэрлэл эргээд сэргэж, өдөр тутмын амьдрал хэвийн горимдоо эргэн орж байна. Гэхдээ шинэ орчин хүндрэлүүд, ялангуяа олон улсын хэмжээнд цар тахлын дэгдэлд тэлж, түүний дэлхийн эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөлөл бидэнд шинэ сорилтуудыг авчирж байна. Нөгөө талаар Хятад улс цар тахалт хийх судалгааг өргөжүүлэх, урьдчилан сэргийлэх арга хэмжээг авах, вирус дамжиж орж ирэх эрсдлийг бууруулах стратеги бодлогоо сайжруулахын тулд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай нэгт хамтран ажиллаж байна. За Хятадын засгийн газар дотоод цар тахлын дэгдэлт сулрах төлөвтэй болмогц дэгдэлт өндөр байгаа улс орнуудад эмч мэрэгжилтний багаа илгээх, за амны хаалт, оношлуур зэргийг хандивлах аяныг бас өрнүүлж байна. Дэлхийн 188 улс орон газар нутагт цар тахал тархснаас Итали улс болон Европын хэд хэдэн орны нөхцөл байдал өнөөдөр хүнд байна. За сая бям гарагт Италид 793 хүн COVID-19-ийн халдвараар нас барсан нь тус улсад сарын өмнө анх COVID-19-ийн халдвар бүртгэгдснээс хойших хамгийн олон тохиолдол болж байна. За нөхцөл байдал ингэж хүндэрсэнтэй холбогдуулаад Итали эрх баригчид улс орон даяар хөл хориог чангатлаа. 60 сая хүн амтай Итали улс 3 дугаар сарын 12-нд хүн олноор цугларахыг хориглож, иргэдээ гэртээ байхыг зөвлөх байдлаар хөл хорой тогтоож эхэлсэн. За өчигдрөөс хөл хоройг чангатгаснаар тус улсад хүнс эмнэлгийн хангалтаас бусад үйлдвэрлэлийг түр хугацаанд зогсоолоо. За Итали улс энэхүү цар тахлыг дэлхийн 2 дугаар дайнаас хойш улс орны өмнө тулгарч байгаа хамгийн хүнд хэцүү хямрал гэж тодорхойлж байна. Бид улсынхаа үйлдвэрлэлийн хөдөлгүүрийн хурдыг саарууллаа. Гэхдээ зогсоохгүй. Энэ бол амар шийдвэр байгаагүй. Харин тахлын тархалтыг зогсооход өөрсдийгөө бэлэн байлгахад чиглэсэн шийдвэр юм. Одоо эрүүл мэндийн онц байдлаас эдийн засгийн онц байдал руу шилжиж таарах нь. Засгийн газар ард иргэдийнхээ аж байдлыг айлуулах богино хугацаанд эргэн хэвийн болгохын тулд шаардлагатай бүх арга хэмжээг авч ажиллаж байна. Цаашидч нэмэлт арга хэмжээ авах болно. За Италийн засгийн газрын шийдвэрээр улс орон даяар хүнсний сүлжээ дэлгүүр, эмийн сан, нийтийн тээвэр, банк, шуудан үйлчилгээ, хүнс үйлдвэрлэл, түгээлттэй холбоотой бүх үйлчилгээ, бүх нийтийн өдөр тутмын хэрэгцээг хангахтай холбоотой үйл ажиллагааг зогсоохгүй хэвээр үлдээж, харин үйлдвэрүүдийн үйл ажиллагааг түр хугацаагаар зогсоосон байна. Үзэгчдээ олон улсын хүрээнд хамгийн их анхаарал татж байгаа COVID-19-тэй холбоотой сэдвээр тойм мэдээ үзүүллээ. Биднийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. 7 хоног тайм хөтөлбөрийн төгсгөлд эх 7 хоногт цайгаар ямар байхыг одоо дэлгэцэн харуулъя. За өгөр 7 хоног таймчиг хөтөлбөр өндөрлөж байна. Ирж байгаа шинэ 7 хоногт үзэгч та бүхний ажил үйлс өдөр бүтэмжтэй байх болтугай 7 хоног тайм хөтөлбөртэй байсан үзэгч та бүхэнд баярлалаа.